За, сайн байцгаана уу? Намайг Отгон гэдэг Cellplex компани одоо сапфир талдаа. Cellplex Mongolia компани албан ёсны одоо пэйж хуудасаар дамжуулан та бүхэндээ энийг бүтээгдэхүүнийг танилцуулъя. Ер нь бол өмнө нь бид нар гуйжуулагч хэрэглэхдээ дандаа юм ширхэгтэй гуйжуулагч хэрэглэдэг гэсэн бол манай компани одоо бүтээгдэхүүн маань болохоор хамгийн сүүлийн үеийн одоо ширхэггүй маш гоё зөөлнөр бол арьсыг гуйжуулдаг гелэн гуйжуулагч байгаа. За, гуйжуулагчаа бол арьсандаа жиг түрхээд 3-5 минут хатаагаад угаадаг. За, тэгээ гуйжуулагч маань бол маш олон төрлийн үйлчилгээг нэг дор оруулж өгсөн байгаа. Жишээлбэл нүхжил агшаах, үрчлээг тэнэлгэх, дээрэс нь арьсыг одоо 100% гуйжуулах, үрчлээний эсрэг нүхжил агшаах, чигшүүлэх гэх мэтчлэн олон төрлийн одоо үйлчилгээг бол нэг савлагаанд багтаасан байгаа. Манай гуйжуулагчийн давуу тал өөрөө юу вэ гэхээр маш олон төрлийн зөөлөн одоо хүчлүүдийг бол оруулж өгсөн байдаг. Гликолын хүчил, сүүний хүчил, лимоны хүчил, AH хүчил гэх мэтчлэн олон төрлийн одоо хүчлүүдийг оруулж өгснөөрөө эдгээр хүчлүүд маань усанд одоо маш сайн үүсч бидний арьсыг 100% одоо үлдэгдэлгүйгээр гуйжуулж өгдгөөрөө давуу тал байгаа. За, манай бүтээгдэхүүнийг хэрэглээд олон төрлийн одоо үйлчилгээг нэг одоо савлагаанаас бүрэн авах боломжтой бүтээгдэхүүн байгаагаараа давуу талтай.